Урлагийн гайхалтай өв соёлоор Европт нэрд ордог усан дээрх хот буюу Италийн Венец хотын тухай сонирхолтой ардан баримтыг танд дэлгэж байна. Эдгээр байшингуудыг будах, засварлах, шин тавилга авах зэргийг хотын захиргаанаас хатуу оргилдог юм байна. Эзлэн түрэмгийлэгчдээс нуугдаж, Венец хотын иргэд цонхоо модон хаалтаар хаадаг. Энэ хаалт одоо ч гэсэн байгаа. Ийм учраас Венец хотыг бас харанхуй нуугдмал хот гэж нэрлэн ч бий. Цаг агарын хувьд маш чиглэг, өвөлдөө 1 сард 1 градус хүрдэг бол зундаа хамгийн халуун 7 сард 33 градус хүртэл халддаг юм байна. Энэ хотод ямар ч автомашин, ундаг дагуу байхгүй. Өөрөөр хэлбэл бүх хүн алхдаг гэсэн үг. Маш романтик хот гэдгээр дэлхийд алдартай. За тэгээд хотын нэг захаас нөгөө зах хүртэл алхахад 1 цаг орчим алхдаг. Олон ижилхэн байшин нарийн гудамжнууд байдаг учраас төөрөх магадлал маш өндөр. Олон зууны туршид элэгдэж хуучирсан хэрнээ цаанаар нэг сэтгэл дулаахан өнгийн байшингууд мөн нарийн усан гудамж буюу каналнууд ганцхан сэлвэртэй зав буюу гондола яахын аргагүй Венецийн бэлэг тэмдэг юм аа. Хотын төв талбай бол Сан Марко буюу ариун маркийн талбай. Өргөн нь 56 м, урт нь 174 м урттай дэлхийн хамгийн гоёмсог талбай. За ингээд та бүхний харж байгаа тэр сүм бол Базилик сүм 1882 онд баригдсан Венец хотын хамгийн гоёмсог, хамгийн алдартай ийм сүм юм аа. Энэ бүрийг зохион бүтээсэн Антонио Контини гэгч баримлч алдартай Микеланжелотой өрсөлдөж энэ бүрийг зохион бүтээх эрхийг авсан гэдэг. Венец хот бол дэлхийн урлагийн төв бөгөөд энд урлаг соёлын олон арга хэмжээ болдог. Венецийн Биенналь 2 жил тутамд нэг удаа болдог 114 жилийн түүхтэй энэхүү наадамд дэлхийн өнцөг болон бүр 900 гаруй орны 200 гаруй уран бүтээлчид өөрсдийнхөө уран бүтээлийн дээжээс толилдуулдаг юм байна. Венецийн Биенналийг сурвалжлахаар дэлхийн өнцөг болон бүрээс нийтдээ 9000 гаруй сурвалжлагчид хүрэлцэн ирсэн байна. Ингээд Венецийн Биенналд тавтай морил. Тавин 7 дахь удаагийн Венецийн Биенналь Viva Arte Viva урлаг мандтугай. Урлагийн олимп гэгддэг Венецийн Биенналь 100-ны турш дэлхийн хамгийн нэр хүндтэй урлагийн арга хэмжээ байсаар ирсэн. 1895 онд анх зохиогдсон энэ Биенналийг үзэхээр өдгөө дэлхийн өнцөг булан бүрээс хэдэн зуун мянган хүн зочилж очдог болсон. Биенналь гэдэг нь Италиар 2 жилд 1 удаа гэсэн утга санааг илэрхийлдэг учраас Венецийн Биенналь 2 жилд 1 удаа болдог. Венецийн олон улсын дүрслэх урлагийн 57 дугаар Биенналийн ерөнхий куратороор Парисын орчин үеийн урлагийн Помпиду төвийн куратор Кристин Массель сонгогдож, Биенналийн хүрээнд олон улсын 120 уран бүтээлчийн нэгдсэн үзэсгэлэн 86 орны үндэсний павильон, 23 дагалдах арга хэмжээ 5 дугаар сарын 10-наас 12-ны өдрүүдэд нээлттэй хийлээ.
зөрчилдөөн, мөргөлдөөн, цочрлоор дүүрэн өнөөгийн ертөнцид хүн хүнээрэн байх шаардлага, хүнлэг байхын үн цэнийг бидэнд урлаг сануулж байна. Урлаг өөрөө бодол эргэцүүллийн чухал суурь болдог. Энэ үднээсээ уран бүтээлчдийн үзэл бодлын илэрхийллийг өнөө цагт илүү чухалчлан авч үзэж ярилцдаг болоод байна. Хэдийгээр ирээдүйд тодорхой бусч дэлхийн нийт уран бүтээлчдийн санаа бодлыг тусган цаашдын алхмыг хийх нь зүйтэй. Яагаад гэвэл уран бүтээлчид бол дотоод мэдрэмж нь хамгийн өндөр хөгжсөн хүмүүс байдаг хэмээн ерөнхий куратор Кристин хэлсэн байдаг. Viva Arte Viva бол уран бүтээлчдийн сэтгэл зүйн байдал, үзэл бодол, тэмцэл, хашгирааны илэрхийлэл юм. Кристин Масилийн удирдсан олон улсын нэгдсэн үзэсгэлэн нь уран бүтээлчид ба ном, аз жаргал ба айдас, нийтлэг зүйлс, дэлхийн ертөнц, уламжлал, деносян, бөө, өнгө гэсэн 8 төрлийн павильоноос бүрдэж Венецийн Арсенал Жардины дүүргээр тархан байршсан бөгөөд үзэгчдэд дотоод мөн чанараас хязгааргүй хүртэл аялах боломжийг олгожээ. Венецийн Биенналь өөрөө цар хүрээ ач холбогдлын хувьд маш том арга хэмжээ байдаг. Тэгээд мэдээжийн хэрэг өмнөх жилтэй харьцуулах юм бол бид нар туршлагын хувьд бол илүү сайн болсон байна. Олон зүйлсийг мэддэг. Венец ч өөрөө одоо манай Монголоор бол сумын төв шиг жижигхэн хот. Энд 1000 гаруй уран бүтээлчийн үзэсгэлэн гараад нээлтийн ажиллагаан дээр 24,000 гаруй хүн ирдэг, хэдэн мянган сэтгүүлчд ирдэг, маш их ачаалтай ажиллацгаадаг. Тэгээ ямар ч хэсэн гэсэн энэ жил бол бид нар нэлээд гайгүй туршлагачсан байсан учраас харьцангуй бас их тайван байдалд ажлууд маань бүтсэн. Венецийн хамгийн гол онцлог бол хүмүүс яагаад ингэж зорж ирдэг юм бэ гэхээр энэ бол нэг юм их гоё сайхан юм үзэх гэдгээс илүүтэйгээр энэ өөрөө юм диалог, харилцан яриаг үүсгдэг байгаа. Тэгэхээр улс төр хувь хүний асуудал, эдийн засаг бүх энэ асуудлуудыг уран бүтээлчид хөндөж бүр ингэж илүү төвшөнд ингэж авчирч нэлээд хурцаар ингэж тавьж гарч ирж яадаг учраас хүмүүс энийг ингэж яг юу ярьж байгааг ингэж хөсөн хүлээж аваад ирж үздэг. Тэр талаасаа бол их онцлог байдаг гэж хардаг. Энд бол нэг шагнал одоо бусад юм гэхээсээ илүүтэйгээр тэр одоо хамаг гоо сайхан тэндээ уран бүтээлчид хоорондоо уулзаж, ярилцаж, биенийхээ үзэсгэлэн үзэж, бусад хүмүүс ирж үзэж, тэрийг бас харж юу хийж яах гэх тийм ээ тэр өөр их онцлог гэдэг. Манай Монголын уран бүтээлчид энэхүү урлагийн олимпиад 2 жилийн өмнө анх удаа оролцсон юм. Тэгвэл 90 цагийн дүрслэх урлагийн чиг хандлагыг тодорхойлогч дэлхийд нэр хүндээрээ тэргүүлэх Венецийн олон улсын дүрслэх урлагийн Биенналд ерөнхийлөгч Пауло Бараттагийн урилгаар Монгол улс 2 дахь удаан албан ёсоор оролцож байна. Венецийн олон улсын дүрслэх урлагийн 57 дугаар Биенналийн хүрээнд Монголын уран бүтээлчдийн хөх тэнгэрийн дор төр өсөд үзэглэн албан ёсны нээлтийг хийлээ. Энэ удаа эх орнын төлөөлөн төрийн сойрхолд зураач Ш.Чимэддорж, уран бүтээлч О.Энхтайван, Г.Мөнхболор, Болортүвшин, Ц.Даваажаргал нар Лостийн тэнгэрийн буюу хөх тэнгэрийн дор төөрөсөд нэртэй хамтарсан үзэсгэлэнгийн Италийн Венец хотын төв хэсэгт байрших Институто Санта Мария делла Пиетад 5 дугаар сарын 11-ний өдөр нээсэн юм. Монгол улсын павильоны нээлтийн ёслолд Монгол улсаас Итали улсад суугаа элчин сайд Ж.Дамбалдорж, Нийслэлийн засаг даргын орлогч Ш.Анхмаа, Нийслэлийн засаг даргын тамгын газрын санхүү төрийн сангийн хэлтсийн дарга Г.Мөнхболор, Нийслэлийн Соёл урлагийн газрын дарга Ж.Дамдинцэрэн зэрэг албаны төлөөлөгчдөөс гадна Монгол уран бүтээлчид, уг төслийг дэмжин ажилласан хувь хүмүүс, түүнчлэн Бостны дүрслэх урлагийн музейн захирал Мэттью Тетлбаум, Их Британий эзэн хааны одонд Лондонгийн олон улсын дүрслэх урлагийн институтын захирал асан Tessa Jackson зэрэг гадаадын зочид гүйчид нийт 70 орчим зочид байлцлаа.
Muss halt ein bisschen weiter vor oder kriegst du noch nicht drauf? Тэгэхээр Монгол улс одоо энэ хүү Канадамд 2 дахь удаагаан одоо оролцож байгаа нь бол одоо Монгол улсын хувьд бас улс орноо тиймээд ялангуяа Монголынхон орчин үеийн урлаг уран бүтээлчдийг одоо дэлхийд таниулах ийм сайхан одоо боломжийг бүрдүүлж байгаа. Ерөөсөн ингээд павильон руу эхлээд л би одоо эхний шатаар орохтуул тийм ээ. Манай Ш.Чимэддорж уран бүтээлчийн хийсэн одоо би шоу гэдэг одоо энэ их 60 ширхэг одоо энэ зэвсгийг амтан болгож шоу тогруу. За нөгөө талаас ингээд дүрсийн сүүдрийг харах юм бол ингээд манай дээр үеийн үлэг гүрвлүүд явж байгаа юм шиг ингэж дүрснүүд харагдсан бол надад бол маш их сонин сайхан сэтгэл төрүүлсэнгөө ерөөсөө энэ урлаг гэдэг чинь тэр чигээрэл хэдийгээр эн чинь орчин үеийн урлагийн бүтээлч гэсэн тэр чигээрэл үүхтүүхэн одоо хүн тэр уран бүтээлчд сэтгэж чадах юм бол одоо харуулж үзүүлж мэдрүүлж чаддаг юм байна гэдгийг миний анхны төрсөн сэтгэл бол тэр байла. За тэгэл дотор нь ингээд ороход бол тэр дуу чимээ аялгау одоо маш яг л Монголын одоо эртний хөөми за тэгээд л одоо олон сайхан аялгауг оронгуут л эндээс одоо ингээд сонсч эхлэхэд бол тэр чигээрэл Монгол орон Монголын өдөө хэр талд явж байгаа ийм сайхан сэтгэл төрсөн. Энэ нь бол одоо бас энэ дэлхийн олон уран бүтээлчд за энэ үзэгчдэд бол одоо маш сайхан одоо сэтгэл төрүүлж Монголд аялах зорчих ийм л одоо сэтэл үүсэх байхаа л гэж л одоо би дотроо бол их баяртай сайхан байна. 2015 онд энэ хүү Биенналд одоо Монгол улсаас уран бүтээлчд оролцоход нийслэл хотоос бас дэмжиж оролцож исэн. Энэ удаа бас одоо нийслэл хотоос аль биесээр ингэж дэмжиж оролцож байгаа. Тэгээд өнөөдрийн арга хэмжээнд нийслэлийн засаг даргын орлогч Ш.Анхмаа болон одоо миний би оролцож байна. Тэгээд нийт уран бүтээлчтэй амжилт хүсье. Ер нь бол энэ уран бүтээлчд маань зөвхөн өөрсдийнхөө уран бүтээлийг таниулахаас илүү бас Монголынхаа нийт уран бүтээлчдийг төлөөлж энэ хүү одоо арга хэмжээнд оролцож байгаараа онцлог. Дэлхийн одоо дүрслэх урлагийн хамгийн том одоо үзэсгэлэн болох энэ Биенналд уран бүтээлчд маань оролцож байгаараа дэлхийн одоо энэ урлагийн дүрслэх урлагийн одоо уран бүтээлчдийн төвшөнтэй ингэж нэг зиндаанд нэг энэ одоо шатанд явж байгаа гэдгийг илэрхийлж байгаа. Тэгээд нийт уран бүтээлчдээс дахин амжилт хүсэж баяр хүргье. Монгол улс Биенналд 2 дахь удаагаан оролцож байгаа талаар хэдэн зуун мэдээ олон улсын хэвлэлээр засагдаж, олон улсын арт радар сэтгүүл уг арга хэмжээний хүрээнд зохион байгуулж байгаа 140 гаруй үзэсгэлэнгээс Монголын павильоныг заавал үзэх шилдэг 11 павильоны тоонд жагсаасан юм. Тэгэхээр энэ жил 2 дахь удаагаар оролцож байна. 2 дахь удаагаар оролцож байгаагийн яг онцлог давуу тал нь юу гэж харж байна? Мэдээж яг энэчлийн хувьд бол одоо нэгдүгürt Улаанбаатар хотоос Венецид зорж ирэх гэдэг хамгийн том асуудал байна. Энийг бүрдүүлж энэ үйл ажиллагаа хийхэд гол үйл ажиллагаа хийсэн бол МК-гийн захирал Г.Мөнхболор байгаа. Тэр зохион байгуулж байгаа энийг куратор тэгээ үүрэгтэй бол өөрөө ажилласан. Би шүүгчээр нь бас ажилласан. Тэр гадаадд амьдардаг контор уран бүтээлчд бас Венецийн Биенналд орох өөрөө саналаа бүтээлүүд явуулсан. Улаанбаатарт болоод Монголд амьдарч ажилладаг контор бүтээлчд бас саналаа явуулсан. Ингээд нийтдээ бол нэг 30 гаруй орчим уран бүтээлчдээс 5 уран бүтээлч сонгогдоод энэ жил бол Венецийн Биенналд оролцож байгаа. Монголын контемпорари урлагийг Венецийн Биенналд оролцуулж байгаа яг энэ зорилтыг би өөрөөс яг асуумаар байна. Ер нь бол дүрслэх урлаг өөр маш хүчтэй. Одоо урлагийн бүх хэлбэрийг аваад үзэх юм бол одоо ийм жижигхэн одоо ажил хэдэн сая доллараар одоо зарагдж яадаг тийм юм байхгүй. Яг мэдээч олон хүн үзээд мөнгө оруулж байгаа юм байдаг. Гэхдээ тиймд нэг асар том хүч яваад идэг. Тиймд нэг юм үнэн мөн чанар гэж юм байдаг. Тэгээд дүрслэх урлагаар дамжуулаад хүмүүс өөрөө өөрсдийгөө харах боломжтой. Амьдарч байгаа орчин нийгмээ одоо бидний улс төр ямар байдалд явж байна. Ер нь бол хүний оюуныг одоо баяжуулдаг юм а тий.
нийгэм дасар их тийм нөлөөллүүд өөрчлөлтүүдийг авчирдаг тийм салбар байгаа. Тэгэхээр тэр талаас л би их чухал гэж бодож байгаа юм л да. Энэ алхмууд бол энэ тухай ярьж байгаа энэ уран бүтээлчдийг одоо олон нийтэд таниулах, мэдрүүлэх, эдрийг дэмжиж, эдрийн уран бүтээл нь үргэлжилж явах төр шалтгааныг үүсгэх те тэрэн дээрээс олж л одоо ийм том арга хэмжээнүүдийг бид нар чиглэж ажиллаад байгаа. Зөв Венецийн Биенналыг аваад үзэх юм бол өнгөрсөн онд бол 56 сайд, 2 ерөнхийлөгч, 8800 сурвалжлагч ирсэн байна. Тэгэхээр ийм том одоо цугларалтыг ер нь авчрахад бол их хэцүү. Энэ асар нэр хүндтэй арга хэмжээ учраас тэгтлийн хүмүүс ирдэг байгаа. Тэгэхээр яг ийм арга хэмжээгээр дамжуулаад бид нар өөрсдийгөө хөгжүүлэх, өөрсдийгөө таниулах их чухал ач холбогдолтой байгаа юм л да. Тэгээд тэр нөгөө хөгжсөн юм нь өөрөө нийгэмдээ эдийн засгтаа асар том нөлөөллүүдийг авчрах одоо нэг алсын зорилготой 10 жилийн дараах одоо үр дүн гарах ч гэдэг юм уу те. Өнөөдөр бол шууд гарахгүй ч гэсэн том үр дагаврууд нь бол их уртаан хугацаанд гардаг. Гэхдээ тэр бол бас маш хүчтэй тийм одоо үр дагаврууд ирэх тийм боломжтой. Энэ жил Монголын павильон маш гоё байрлалтай тий. Олон хүний хөлийн дунд байрлалтай ийм байрлал болсон байна. Энэ бас үзэгчдийн хувьд Монголын павильоныг сонирхож байгаа хүмүүсийн хувьд бас нэлээд онцлогтой зүйл гэж би харж байна. Энэ жилийн хувьд бол одоо хэдий бидний одоо эдийн засаг ч юм уу өөрсдийн одоо энэ хямрал гэдэг байгаа энэ янз бүрийн ийм хэцүү үед бол Монголын контор ордог бол өөрийнхөө явдаг замаараа яваад нэгд замаа тавьчихсан. Тэр нь бол 15 он тавигдсан. Энд анх Венецийн Биенналд оролцож байхад бол бидэрт нийтлэг бол Европын калчер центр дээр бид нар хийжсэн бодвол энэ жилийн хувьд магадгүй баг ингээд нөгөө энэ эдийн засаг янз бүрээс болоод бид нар павильоноо олох гэж жоохон бодлосоор явсаар гоод хамгийн их гоё оновчтой өөрсдөө бие даасан яг Монголын павильон гэдэг нэртэйгээр өөрсдөө энд яг төв гудамжинд Монголын контор урлагийн павильон нэгдэж байна. Хамгийн түрүүд бол би бол энд нэгдүгээрт уран бүтээлчтэй бид нар байрлах хэрэгтэй. Хэрв тэд нар тийм бүтээл хийж чадаагүй байсан бол бид нар энэ зөв үзүүлэх хэрэгтэй. Тэгэхээр энийг хийж энэ төлөө зүрх сэтгэлээс оруулсан өөр энэндээ өөрийгөө тий хүч хөдөлмөрөөр зарцуулсан уран бүтээлчтэй бол байрлах хэрэгтэй гэж биш бодож байгаа. Өмнөх жилийнхээс энэ жилийн онцлогийн талаар та нэг авч ярьж өгөөч. Энэ жилийн онцлог гэвэл би одоо агуулгын хувьд нэлээд онцлог байгаа гэж бодож байна. Бид Монгол улс өнөөдөр одоо бидэнд тохиолдож байгаа хүндрэл бэрхшээлүүд те хувь хүн болоод нийгэм улс төр эдийн засаг байгаль орчинд бидэнд өнөөдөр ямар асуудлууд тулгарч байна тэр асуудлаар бол нэлээд хурц одоо шүүмжлэлтэй тийм тэр одоо байдлыг одоо шүүмжилсэн тийм ажлууд гарч ирсэн байгаа. Тэгээд одоо ирж байгаа зочдоос асууж юм л да жишээлхэд Солонгос хүн өнөөдөр одоо Гуанчжоу Биенналд ажилладаг байсан тэр нэг эмэгтэй хурж ирээд уулзаад ярьж хахад танах ингээд хямдгуу тий агуулгыг юм хямдгуу гэдээ асуудаг. Үгүй гэдгсэн чинь харин тий танаа үзэсгэлэн хараад үнэхээр чөлөөтэй байлгаж чадсан байна гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр манай Монголд бол үнэхээр уран бүтээлчдийг бол чөлөөтэй байлгах дээр бол ерөөсөө тийм одоо асуудал байхгүй гэдгийг бид нар харахад бол их сайхан байна. Өнөөдөр бол засгийн газартай ч холбоотой, хүмүүсийн үйлдэлтэй ч холбоотой бид одоо бидний шунал эрх мэдлийн төлөөх тулаан одоо бид нарыг юунд авчиж чинь те тэр тал дээр одоо нэлээд шүүмжлэлтэй одоо хандж байгаа тийм ажил гарсан байгаа. Хөөхд тэнгэрийн дор төөрөсөд үзсэл нь өнөөгийн Монгол оронд нүүрлээд байгаа нийгэм эдийн засаг байгаль орчны тулгамдсан асуудлуудыг хүндсэн бөгөөд уран бүтээлч Ш.Чимэддоржийн би шувуу хэмээх буун толгой бүхий 60 гэглийн өрөг, Энхтайвны үйлийн үр видео ажил, Г.Мөнхболорын 2010 оны зуранд нэрвэгдсэн малын гавлын ясыг ашиглан туурвсан эдхийн үйл өрөг бүтээл, Болортүвшингийн хүчирхийлэгдсэн нь видео ажил. Ц.Даваажаргалын дахин оршихуй нэртэй дуу авиг павьлионы дөрвөн өрөө болон гадаах цэцэрлэг түрээлэнд тараан байршуулжээ. Эдгээр ажлаас Деважинг санагдуулах онгон дагшин байгальдаа нүүдлийн ахуй соёлын түшиглэн амьдарч ирсэн монголчууд сүүлийн 20 гаруй жилийн туршид
тансаг амьдрал, тав тух, эд баялагийг эрхэмлэн өөр төрлийн деважингийн хайгуулд мордож, өвөг дээдсээс өвлүүлэн үлдээсэн газар нутгаан хайр гамгүй ашиглан хүнээн байгаль орчноо устган сүйтгэж, хоёр төрлийн деважингийн дунд төөрөлдөн хөл алдаж өөрийгөө гээж байгаа Монгол орны төр төрхийг харж болно. 2015 онд бас Венецийн Биенналд монголчууд анх удаа оролцсон. Энэ жил хоёр дахь удаа оролцож байгаа. Тэгээд кураторын хувьд яг эндсэн хөгжил дэлхийд ялгааг бас та хэлж өгөөч. Энэ дэлхий дээр, энэ байгаль дээр, энэ тэнгэр орон зайтай харилцаж амьдарч байгаа хамгийн одоо мундаг газар орон зай нутаг бол ерөнхийдөө манай Монгол юм байна. Тэгвэл энэ Монголоо бол бид ерөнхийдөө деважин гэдэг шилжүүлэх юм байна. Гэхдээ тэнд байгаа хэрнээ бид ерөнхийдөө бас төөрөд явж байгаа юм байна. Тэгээ энийг бол яагаад төөрөд явж байгаа гэдэг төр санааг нь бодвол өнөөдрийн Монголд болж байгаа уул уурхай байгальтай харьцаж байгаа харилцааны ерөнхий бүх энэ юун дээр бол концепт нь ерөнхийдөө тэгж явагдсан. Уран бүтээлчд маань өөрсдөө гол юм бол ихэнхдээ тийм сэдв агуулганд тэрэн дээр суурилсан болохоор Lost тэнгэрээ гэдэг үгээр ийм үгээр оролцож байгаа. Тэгэхээр магадгүй энэ концепт нь бол ерөнхийдөө бол энд олон улсын кураторууд, олон улсын галеристууд бол сонирхлыг бол татаад эхэлж байна л да. Одоо дөнгөж эхэлж байгаа болохоор бид нар бас яг тодорхойлж бид нар хэлж чадахгүй. Ямар ч хэлсэн бид нар энд Венецид өнөөдөр хоёр дахь удаага Венецийн Биенналд Монголын контролыг үзүүлж байна гэдэг л энэ бол одоо том чухал асуудал болж байна. Ямар ч хэлсэн тэд нар Монголд бол ийм контрол урлаг байдаг юм байна. Бид нар нэгсэн бол эдэртээ яг энзэрхсэж ажиллаж байгаа гэдэг нь мэргэжлийн хувьд л одоо бид нар өөрсдөө харуулж байгаа. Нэгсэнтэй хүч чадлаа сорж байгаа ийм алхам. Тэр энэ алхам бол хоёр дахь удаа хийнэ гэдэг бол бидэрт маш чухал асуудал байсан. Тэгээд энд бидний нэгдүгээр тийм зориг итгэл өөртөө итгэдэг итгэлээ энэгээр яалаа. Энийг бол яг энэ жилийнхээ бол бас гадаад харилцааны сайд мөнгө хөргөл энийг дэмжиж өөрөө комиссараар нь ажиллаж энийг ингэсэнд бол бидний гол бас үндсэн засгийн газраас хамтарч ажиллахад бол чухал үр гүйцэтгсэн. Венецийн Биенналд оролцсноо гэдэг бол маш том нэр төрийн хэрэг. Мэдээж бид нар энд бол эхлээд уран бүтээлч гэдэг хүнээр дуудуулахтай биш, куратор гэдэг хүнээр дуудуулахтай биш, хамгийн түрүүнд Монгол гэдэг нэрээр дуудуулдаг. Би энд бол энд баярлалдаг. Венецийн Биенналд оролцож байгаа монголчууд контемпорари урлагаар яг хаана явна вэ гэдэг. Эндээ одоо яг хаана байна вэ гэдгийг хэлэхэд бол мэдээж хэцүү. Гэхдээ энэ бол айгүй энэ бол нэг хариулахад хэцүү. Ямар ч хүндчилсэн хариулахаас хэцүү ах те. Гэхдээ ерөнхий нэг тийм төвшин бас харагддаг. Гүйцэтгэл одоо агуулгын хувьд бүх талаас нь харагддаг. Тэгээ би бол Монгол уран бүтээлчдийг олон улсад бол өрсөлдөх чадвартай гэж бодож байна. Өчтөр манай дээр 300-аад хүн ирлээ. Өнөөдөр ч гэсэн ингээл харахад одоо бас нэлээд олон зуун хүн ирж байгаа шиг байна. Тэгээд Монголын гараа ингээл хүмүүс гарахлаа ингээл дандаа ингээл гараад байгаа байхгүй тий. Тэгэл үнэхээр гоё юм гээ тий. Хүн болгон бас өөрийнхөө одоо гоё байгаа одоо таалагдж байгаа уран бүтээлүүдээ бас ярьж байна. Тэгээд би бол монголчууд бол өрсөлдөх чадвартай. Монголчууд яагаад их өрсөлдөх чадвартай гэхээр бидний байгаль орчин өөрөө хэрстэйс, бидний түүх их баялаг, соёл их баялаг. Түүнээс гадна бидний одоо ахуй орчин байгаль маань өөрөө хүнийг их оюунлаг байх тийм нөхцөлийг бүрдүүлсэн тийм их гоё байгальтай хүмүүс шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр өөрөө нэг юм бясалгын чанарыг тийм боломжийг олгодог тий. Тэг хүмүүс тэнд ингээд их оюунлаг байх тийм нөхцөл нь бүрэлдсэн шиг санагдтiin. Тэгээд энэ олон өгөгдлүүд ингээд хүрээд дээрэс нь энэ бас хэцүү хүндрэлтэй байгаа асуудлууд ч гэсэн хүнийг их хурцлж өгдөг тий. Маш олон асуудлуудыг гаргаж ирэхэд одоо шалтгаан болж ирдэг тий. Тэгэхээр би бол Монголын уран бүтээлчд бол үнэхээр хүчтэй авах боломж зөндөө байгаа, хөгжих боломж бас зөндөө байгаа, нээлттэй байгаа гэж бодож байна. Яг үүн дээр бол урлаг өөрөө ингээд шууд өгөөж санхүү талаас өгөөж нь эргээд өгөөж нь одоо мэдэгддэг учраас энийг заавал хэнийг нь дэмжиж явж явахгүй бол өндөр хөгжилтэй одоо мөнгөтэй орон ингээд сан гаргаад ажилдаг газраас одоо бусад газар бол бусад оронд маш хэцүү байдаг.
Урлаг яагаад ийм бараан болсон? Монгол орныг яагаад сөрөг талаас нь харуулахыг зорив хэмээн асуухан зайлшгүй. 90 цагийн уран бүтээлчид гоё сайхан өнгөц байдлыг магтандуулахаас илүүтэй хувь хүний дотоод ертөнц, нийгэмтэй харьцаа, оршихуйн мөн чанарыг ухаан ойлгохыг хичээх болсон хийгээд тэдний бүтээл нэлээд гүн ухааны чанартай болж хувирж байгааг энд хэлхэн зүйтэй байна. Уран бүтээлчид альва хувь хүн, нийгэм, улс орныг зөвтгөж буруутгахаас илүү хүн байгалийн аран шин, ерөнхий зүй тогтолыг ухаж ойлгохыг хичээж, өөрсдийн бүтээлээр дамжуулан олон талт асуудлыг дэвшүүлж, хүмүүстэй хоорондоо ярилцах боломжийг олгож байгаагаараа үнцэнтэй. Хөөхд тэнгэрийн дор төөрөксөд үсгэлэнч мөн хүн төрлөختөн дэлхийн ертөнцийн өмнө тулгарч байгаа нийтлэг асуудлыг Монгол улсын жишээгээр ярилцаж буй юм. Уран бүтээлч бол тэгэл ер нь энэ бол аяндаа уран бүтээл бол аяндаа л орж ирдэг л дээ. Гэхдээ би нэг энэ их нүүдлийн манай миний нүдэн дээр энэ юу нуус тусдаад байна шүү дээ. Одоо хэл яриа өөрчлөгдөөд байна. Соёл иргэн шил өөрчлөгдөөд байна. Яг миний сургууль сурч байсан одоо хүмүүсийн яриа хэл бол тэр нүдэн дээр өөрчлөгдөөд байна шүү дээ. Хэлний соёл, Монгол угсаатны зүй одоо Монгол нүүдэлчдийн нэг соёл дандаа алга болоод байгаа надад бол аюу эмгэлтэй санагддаг. Тэрийг яаж харуулах вэ л гэж би аюу их боддог байна. Зураач болсон тэр нэг сүүлийн үед контемпорари урлагаар одоо жоохон оролдож эхэлснээс хойш ямар маягаар үзүүлэл зүгээр үжих боддог байсан л та. Тэгээ нэг өдөр бодож байгаад энэ юун дээр солонгосын элчин дээр манайхан чинь өвөл нэг их очирлдээ шүү дээ. Очирлоо л ингээл цуваад ингээл жоохон ингээл хоорондоо булаацалтал энэ бол сайхан амьдралын төлөө л ингэж зүтгэж яваа улсууд шүү дээ. Тэр нь болохоор яг л манай нэг нүүдэлч нэг тэмээнжин яваад байгаа юм шиг тийм тэгсэн мөртлөө нэг юуны төлөө яваад байгаа юу гэдэг юм те. Тэр нь бол бас л нэг тийм цаад хүн утгаараа бол тийм сайн сайхныг хайгаад байгаа боловч бас л соёл өөрийнхөө хэл яриаг хэтэрхийг солонгосчод байгаа юм шиг санагддаг байхгүй. Тэр болгоноос л одоо санаа нь илүү их орж ирсэн л дээ. Тэгээд дээрэс нь одоо сүүлийн үед маш их олон үйл явдал болж штэ. Маш их дөрөвсөд ингээл тийм ишээтэйш орчоод ялангуяа тэр Европ орнуудаар ингээл тараал тэр ингээл хүн дад үзэгдээд байгаа мөртлөө тэр чинь бас л хүн штэй гэж боддог. Хүүхдэд дагуулсан. Бас л нэг сайхан амьдрал хайгаал явж байгаа. Нэг бод алуулчих юмсан тэр олон хүмүүсийн юунд хөлд өрчих юмсан гэсэн тийм санаа гараад нөөж байгаа. Тэгсэн мөртлөө бас тэрэн дотор нь бас зөндөө тийм буушиг шуунууд байгаа шүү дээ гэж бас бодогдох. Хүний сэтгэлийн тэр нэг энэ маань тэг жөрөнхий нэг тийм л агуулгатай. Гэдэг зүйл бол өөрөө энэ чинь бол материал хэлбэрээр энэ чинь байна л да. Тэгээд яг энийг зуднаар гэсэн юм уу олон төрлийн зүйлтэй асуунаас холбож харж болголоо. Тэгээд мананы найз бол энийг айгүй тийм дуализмос гэдэг дуу артаа гэж ярьсан. Гэтэ миний хувьд ерөнхийдөө айгүй авсаархан шийдлэлтэй хоёр төрлийн контрастны тоглолт гэж хэлж байна. Хар цагаан тэгээд амьдрал өхөл тийм тэгээд форм буюу хэлбэр зураас тэгээд хавтгай болоод орон зай гэдэг яг тийм хоёр утастай бүтсэн гэж хэлдэг болохоор хүмүүс нөгөө утга гэдэг юм хайдаг тий альва зүйлээс гэтэл нөгөө утга гэдэг юм маань тийм юу зүйл биш юм шиг байдаг шүү дээ. Нэг зүйл ч юм уу нэг юм ганцхан зүйл дээр очиод утга гэдэг зүйл ойлгогдоод байхгүй. Утга гэдэг зүйл маань өөрөө асар олон талтай. Тэгээ хүмүүс утгыг биш бас зүгээр мэдрэмжийг бас хайж байгаа юм тийм. Утгыг найх гэж байгаа хүн
тэнцээ байгаа заавал нэг юм үгийг хэлэхээс илүү зүгээр юм ур чадварыг бас тэндээс олж харж болно да. Тэгэхээр тэр чинь яг миний тэгэл бүтээл хийх процесс маань илүү татгшаага чиглэлтэй л дээ. Би л өөрөө өөртөө илүү юу хэмдэ нэг юм жишээлбэл бүтээл хийх процесс өөрөө хүнийг тайвшруулдаг. Эсвэл тэрэн донд хүн зарим асуудлынхаа шийдлийг олж авдаг. Тэр нь өөрөө өөртөө хайрцаг процесс. Тэгээд яг энэ хүний өөрөө өөрлөгөө хийсэн энэ аялал зарим талаар яг хүний гадагшаа хийсэн аялалтай. Дэлхийг тойрж аялалтай. Бас нэлээд төстэй байхгүй. Ерөнхийдөө хамгийн гүн аяллууд юм бас нэг биш байна. Тэр өнцгөөсөө би заавал мэргэжлийн уран бүтээл зэгэлтгөө хүмүүсийг өөрөөр шавар ваар хийдэг ч юм уу цаг гарвал тийм заавал гоё зураад мундаг болохгүй гэсэн зүгээр нэг юм сараацаад хийж үзээ нэг юм бүтээл царцаанд орж яах нь зүгээр хүн байх нь айгүй чухал хэсэг байж магадгүй. Бодны шашны үеийн өөр за өөр одоо шашинд ямар утгаар хэрэглэгдیں۔ Тэр талаасаа биш. Зөв ер нь бол сайн үйл хүн хоёр үеийн үр байгаа байхгүй. Сайн үйл, муу үйл. Сайн үйл, сайн үеийн үр дагна, муу үйл, муу үеийн үр дагна гэсэн тийм. Тэрэн дээр би болохоор сайн нь бол мэдээж тэр тодорхой зүйл учраас энэ дээр авахгүйгээр муу үеийн үрийн тухай жоохон онцлоод энийг жоохон орчин үеийн хэллэгт оруулаад жоохон contemporary те Viva Arte Installation хэлбэрээр ингэж үзүүлж байгаа. Тэгээд айгүй их судалгаа хийсэн л дээ үйл үрийг юугаар хийж үзүүлэх вэ гэж. Зураг зурхаар хүн ойлгомжтой болчихно. Юм бичвэл хүн шууд ойлгочихно. Дүрсгүрлэгийнхаа хэлээр яаж илэрхийлэх вэ гэдэг үйл үрийн тухай жоохон судлаад. Ер нь үйл үр гэдэг чинь юу юм бэ гэдэг хүний ерөөсө байнга давж авдаг зүйл юм л да. Одоо үйл үр гэдэг чинь одоо те сайн юм хийх тусам сайн байдаг, муу юм хийх тусам муу байдаг ч гэдэг юм уу те. Янз бүрийн одоо тийм тодорхой шалтгаанууд байдаг шүү дээ. Тэгэхээр хүнийг ерөөсөө дагаж явдаг юм ерөөсөө сүүдэр юм байна. Гэрэл байсан цаг заавал сүүдэр байгаад байгаа байхгүй. Тийм ээ. Аль талд гэрэл гарсан сүүдэр нөгөө талд гардаг. Эсрэг гол нь эсрэг талд байхгүй. Сүүдэр гэж. Тийм ээ. Сүүдэргүй болох тохиолдолд 3 шалтгаан байна хүн дээр. Нэг нь өгсөний дараа сүүдэр байхгүй. Тийм. Одоо манай Чингис хааны юм дээр гэдэг чинь энийг нөхрийг сүүдэргүй болго гэдэг чинь алаа гэсэн үг шүү дээ. Нас орсон тохиолдолд сүүдэргүй болж байна. Нэг бол харанхуй шүн ямар ч гэрэлгүй ямар ч сүүдэр байхгүй болж байна. Тийм. Сүүдэр байхгүй болчих чинь. Нэг тохиолдолд бол сүүдрийн юу гэрэл хоёрын тэнцэл дээр байхгүй болчихж байгаа. Одоо үндсэндээ бүрхэг өдөрч гэх юм уу энэ хоёрын тооны тэнцвэр ижилхэн болсон тохиолдол байхгүй болж байгаа юм. Би тэгж л бод. Тэгээд ер нь энэ үйл өөр гэдэг чинь яг сүүдэр ингээд дагадаг. Тэгээ энэ прожектын дээр болохоор саналаар төлөөлөл хүний амьдрал бүтэн амьдралыг саналаар санал гэдэг нь хүн насан туршдаа аягүй суудаг хүн байгаа байхгүй. Ихэнх насаа хөвтөж өнгөрөөдөг, ихэнх насаа сууж өнгөрөөдөг. Явдаг энэ 3 зарчим шүү дээ. Тэгээ өөр утгаараа тийм ээ. За идэх мэдхий бүгдийг болчих. Тэгээ суудалтай ямар нэгэн холбоотой байгаа байхгүй. Тэгээд ингээд нийгэм рүү хандаад ирэхлээр тодорхой хэмжээний нөгөө санал дээр суух гэдэг чинь одоо нэг манай нэг юм юунууд байна шүү дээ. Одоо ингээд нэг эрх мэдэлд очичхороо суудлаасаа буудаг ч юм уу. Эсвэл нэг сууж чаддгүй суудлын төр байдаг шүү дээ. Одоо энэ бол сууж чаддгүй судлахгүй. Төсч болохгүй. Суугаад цаахан амарч болохгүй. Тэгэхдээ гоё харагдаад байдаг. Гоё тэрүүн саналынхаа хүрээнд ингээ гоё баян бүртээ. Эргэн тойрон бол юу ятсан газарт. Тийм ээ? Хагцсан бүр өөрсдөө. Тэгээ яг энэ санал дээр л гоё байгаад байдаг. Гоё устдаа ургамалтай амтантай байгаад байдаг. Сууя сууж чаддгүй байгаа байж байдаг. За тэгсэн нөгөө үүлийн үрийг яаж нэхлээр үүлийн үрийг их тусам яг нь байхгүй болно. Их тусам сүүдөр нь ингээ томроод байгаад байгаа байхгүй. Тэгээ яг хагарсан газрынхаа зарчим хэсэг дээр очиж ирэхээр нүднүүд харагдаад энэ нь болохоор байгууллагын тийм ээ одоо тэр
цаад одоо далд тэр үлийн үрийн одоо тэр золиос одоо юу гэдгийг тэд нар ингэж харж байгаа гэсэн тийм санаатай. Анх Венецийн Биенналь чилгэлээ гэдээ маш баяртайсан. Өөрөөр хэлбэл бодохтой болохоор магадгүй манай газар дэлхий бидний төсөл нутаг өөрснөө хүссэн байх гэж бодож байна. Тэгээд бид анх энэ намац спирит гэдэг Монголын одоо нөгөө нэг устдаж үгүй болж магадгүй гэсэн газруудаар юуны улмаас ийм одоо байгалийн гамшиг буюу байгалийн өөрчлөлт ороод ирнэ гэдэг нэлээд хэдэн цэгүүдээр явсан. Тэгээ тэр хугацаанд явж байхдаа байгальтай харьцах болон нэгсэндээ тэр байгалаар тойрж явж байгаа нь өөрөө перформанс үйлдэлсэн л да. Тэгээд тодорхой хэмжээгээр бидний өөрсний хүсэж хэрэглэдэг одоо тэр эд материалыг хийдэг одоо тэр алт буюу тэр эрдэнсийг авахын тулд голын урсгалыг яг сэтгэлчэндээ хүний судсыг тасалж иж бид өөрснөө хүссэн юм одоо технологи руу хүрдэг хөгжил рүү хүрээд байгаа юм шиг сэтгэл төрсөн. Тэгээд яг ингээд байгаль дээр харьцаа явахад үүнээс илүү надад өөр хүсэх юм байхгүй мэт санагдчихсэн л да. Хэдий би өөрөө ажиллаа явжсэн, ажил хийгээд явж байгаа мөртлөө байгаль надад бүх хийчихэд бүх хүч чадал бүх юмыг өгчээсэн. Тэгээд яг хоо модон дундуур төхөн хэд дээр явж байгаад манай хүмүүс төрүүлж аваад би төөрчөөд явжсэн байхгүй юу. Тэгээд шаварлуу хөлбөлөөр ороод нэлээ тэр уул өөрөө надтай нэг юм харьцгаа ингээд илэрхийлээд аамсдаг. Тэгээд бүх мод байгаль амьтантай хүртэл ингээд нэг тийм харилцаа үүсгэж ирсэн л дээ. Тэгээд тэр үед хийсэн видео байгаа. Тэгээд ерөнхийдөө бидний одоо ууж өссөн одоо бүхэл голнууд маань ингээд шарлаад тий. Тэгэл дээрэс нь ингээл зүгээр тэр сайхан хөрсөн дээр ингээл хаамаагүй нөгөө усныхаа савыг шийдчихсэн. Тэр үзэгдэл бол ер нь хүн болгон л баг мэдж байгаа ах л та. Монголчууд өөрснөө ч гэсэн өөрснийгөө харж лээдэг баг. Хаамаагүй шийдсэн лээдэг. Тэгээд тэр цэсмөө тэр сайхан байгалийнхаа газар нутгтэрээ ингээд шийдэлцэн бүр нууцсан. Тэгээд тэр нэг хатан дундуур ингээд хавчуулаа нууцсан байгаа бүр айгүй өрөвдөлтөй санагдсан. Байгалаас өөрөөс нь уух гэдэг юм уу, бидрээс нь уух гэдэг юм уу, эсвэл өөрөөсөө хүмүүсээс одоо би лаг хүн гэж хэлчихэд арталт нь ингээд цаашаа харангуут нь юмаа нууж байгаа юм шиг тийм бэлэр сэтгэл төрчихсэн л доо. Уг төслийг хэрэгжүүлэхэд Монгол улсын комиссараар гадаад харилцааны сайд Мөнхболор, төслийн удирдагчаар Монголын орчин үеийн урлагийг дэмжих холбооны тэргүүн Г.Мөнхболор, Куратор Ё.Далх-Очир ажиллаж, Ром, Берлин дэх элчин сайдын яамд төслийн үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэн ажиллалаа. Түүнчлэн төслийн ерөнхий ивент тэгчээр үндэсний агаарын тээврийн Мят компани, Хас банк, Эрэл групп, Макс групп, Швейцарын хөгжлийн агентлаг, Моннис групп, Шангрила Улаанбаатар компани, Монерэ даатгал, Махоне Льотта, Бат сүргөө, Ард даатгал болон бусад хувь хүн компаниуд ажилласан юм а. Тэгэхээр контемпорари урлаг гэдгийг бол би тархины хэрэгцээ гэж ойлгоод байна. Монголын контемпорари урлаг яг хаана явна? Монголын контемпорари урлагийн талаар тавч яриач. Би бол контемпорари урлаг бол ерөнхийдөө бол хүн төрөлхтний 21-р зуунд бол бид нар энийг нэг урлагийн урсгал чиглэл гэж ойлгохоосоо илүү энийг бол шин соёл гэж ойлгох хэрэгтэй. Хитэн гээд энийг урлагийн одоо нэг урсгал чиглэл гэж ойлгох юм бол энийг төр зур хугацааны нэг хүмүүсийн нэг юу гэх юм те төр зураг таашаал асуудал болчдөг. Өссөн үсэг бол 21-р зуун бол хүн төрөлхтөнд шинжлэх ухаан, технологи, техникийн маш олон ололтууд бид нар өнөөдөр iPhone барьж байгаа, Samsung барьж байгаа бид нар бүх юмроо дэлгэхэд гартаа ингээл зүгээр тэр технологи ашиглаад өөрсдөө дэлгэхэд харьцаж байгаа юм үү? Контемпорари урлаг бол яг тийм харилцаагаар харьцаж байгаа. Тэр контемпорари урлаг хийх бүтээлчд бол нэгдүгürt бол
өөрөө өөртөө харьцдаг, өөрийгөө давж гарч ирж бүтээлээ хийж чаддаг, тэм чадвартай бүтээлчтэл ерөнхийдөө бол контур урлаг хийдэг. Тэгэхээр Монголд бол их цөөх уран бүтээлчд байдаг, контур урлаг ажилладаг. Гол нь бол хөх нарын манай уран бүтээлчд бол анх энд гол одоо бол цөмөн болж амдаг. Контур урлагийн гол цөмөн бол хөх нар дээр байдаг юм аа. Тэгээд энд бол бидний одоо хамтарсан үйлдэл ажиллагаа бол өнөөдөр Венецид хүртэл ирэх шалтгааныг л бий болгосон. Тэгэхээр хэрэг зөвхөн контур урлагийн бүтээл хийдэггүй байсан бол Венецийн Биенналд оролцох тухай яриач хэрэггүй. Тэгэхээр Венецийн Биенналд одоо 2 дахь удаа орж ийнэ гэдэг бол бидний яг Монголын контур урлагийг дэлхийн одоо давсанд өөрийгөө таниулах энд ойртоход бол алхмууд хийгдэж явж байгаа. Энэ бол зүгээр барууны орнууд юм хөгжилтэй орнууд бол контур урлаг бол нийгмийн хэрэгцээ болсон. Монголд бол хараахан нийгмийн хэрэгцээ болж чаддаг байна. Тэгэхээр нийгмийн хэрэгцээ болохын тулд бол би бас танай телевизээс яагаад юун дээр алтан богдод бид нар ажиллаж байсан алтан дуудлага гэдэг контур үйлдэл хийж байсан. Тэр бол яг бидний хувьд бол том алхам байсан. Тэрийг бол нэг зүйлсэнгээ бид нар хөхнөр төв дээр галерей дээр нээсэн. Тэгээд тэр галерейг бий болгосныхаа үр дүнд бас Венецийн Биенналд оролцох бүтээлчдийг сонгоход шүүгчд болоод сонгож байгаа хүмүүст бол төлөө өсөөгүй. Яг гэвэл нэгэнт бэлэн тийм контур бүтээлчийг тодорхой орон зайд хардсан улсууд сонголтоо хийсэн. Энд бол Америкийн болоод Английн одоо шүүгчд бас хамтарч ажилласан. Энийг зохион байгуулсан манай Г.Мөнхболор. Тэгэхээр энд бол нийтдээ бол 7 шүүгчд ажиллаад одоо бол 5 уран бүтээлчийг сонгосон. Энэ 5 уран бүтээлчийг сонгоход өөр шүүгчээр ороод энд бол саунд урлагийг анхудаа оруулж ирлээ. Дээрээс нь баримл инсталляшнд цогцоор нь оруулж ирлээ. Видео инсталляшн яг дангаар нь ингээд 2 уран бүтээлч бол Болортүвшин Ш.Анхмаа хоёр видео инсталляшнд оролцож байна. Дүрслэх урлагийн 57 дугаар Биенналийн тэргүүн шагналыг Германы павильон хүртлээ. Энэ удаагийн шалгаруулах комиссд Испани, Итали, Тайван, Камерун, Английн шүүгчид ажиллаж үндэсний павильоны алтан арслангийн шагналыг Герман улсын павильон Анне им ховт, Viva Arte Viva олон улсын үзэсгэлэнгээс алтан арслангийн шагналыг Германы уран бүтээлч Франц Эрхард Уолтер, залуу уран бүтээлчдэд олгодог мөнгөн арслангийн шагналыг Англид төрсэн одоогоор Египтийн Каирт амьдардаг уран бүтээлч Хасан хаанд олгох шийдвэр гаргажээ. Түүнчлэн Венецийн Биенналийн зүгээс насан туршдаа байгуулсан гавьяаг нь үнэлэн Америкийн нэгдсэн улсын уран бүтээлч Кароль Шиманд алтан арслангийн шагнал олгожээ. Венецийн Биенналийн бүх үзэсгэлэн 2017 оны 11-р сарын 26-ныг дуустал үргэлжилнэ.